Ариун урсгалд сэлэнг мөрөн мишилзэнхэн долгилоно. Алтран найгах тариан түрүү дохилзонхон гялтганан ав шиг ерөөлт сэлэнг түмэн минь бүжиглэнхэн дуулалдан ашид мөнхийн аз жаргал хуралдан чуулалдан. Аяа, энэ бол миний сэлэнг тэнүүн заяат бидний нутаг аа. Ардын дуу бүжгийн сэлэнгийн долгио чуулга өвлөх аялгау бүрэн хэмжээний концертоо эрхэм хүндэт дарханчууд та бүхэндээ толилуулж байна. Тоглолт 2024 оны 11 сарын 18-ны 19 цагаас Дархан хотын залуучууд театрт ганцхан удаа болно.